8% хүүтэй орон сууцны зээлийг 2013 оны 6 дугаар сарын 14-нөөс холгож эхэлсэн. Нэг жил хагасын хугацаанд нийт 47,750 өрх 8% зээлд хамрагджээ. Тодорхойлбол эдгээр өрх нийт 2.1 их найд төгрөгийн зээл авсан гэсэн үг юм а. Арилжааны банкуд 8% хүүтэй зээлийг олгож тэдний гаргасан зээлэнд ипотекийн корпорац үнэт цаас гаргаж санхүүжилтийг нь шийдэж ирсэн юм а. Ипотекийн корпорац өнгөрсөн хугацаанд 4 удаагийн үнэт цаас арилжсан байна. Компани бол нийтдээ 4 удаагийн одоо үнэт цаас гаргасан байгаа. За нийт үнийн дүнгийн хэмжээ нь бол 1.3 их найд төгрөг орчим байгаа. За үүнд хамрагдаад одоо байгаа нийт иргэдийн тоо бол ойролцоогоор 31,000 хүн байгаа тийм. 8% хүүтэй орон сууцны зээл хэрэгжиж эхэлснээр өндөр хүүтэй орон сууцны зээл авсан иргэд зээлээ бага хүүт рүү шилжүүлэх боломж олдсон юм а. 2015 оны 1 сарын байдлаар өндөр хүүтэй зээлээс 8% зээл рүү шилжүүлсэн 18,645 иргэн байгаа юм байна. 18,645,000 төгрөг. Энэ нь болохоор нийтдээ 548.2 тэрбум төгрөгийн бол санхүүжилтийг аваад байна. Шинээр 8% зээл авах иргэдийн хүсэлт бол бас ирсээр байгаа. Үүний тоо бол нийт 29,106 иргэнд бол 8% зээл шинээр олгоод нийтдээ бол ер нь бол 1.6 их найд орчим төгрөгийн санхүүжилтийг алдсан дүнтэй байна. Засгийн газраас 8% хүүтэй зээлийг зогсоох талаар хэлэлцэнэ гэж байгаа ч Монгол банкнд аль бисоор мэдэгдээгүй тиймээс үргэлжлүүлэн олгоно гэж Төв банкны зүгээс мэдгдлээ. Өнөөдрийн байдлаар Монголд арилжааны 13 банк үйл ажиллагаагаа явуулж байгаагаас 12 банк зээл олгож байгаа бол нэг банк санхүүжилтгүй гэдэг шалтгаанаар 8% хүүтэй зээлийг дүр зогсоосон байна. За манай ипотекийн корпорац бол энэ ондоо ингээд бас бизнесийнхаа төлөвлөгөөнийхөө дагуу бол ойролцоогоор одоо энэ нийтд одоо олгож байгаа орон сууцны 8% хөтөлбөрийг өргөжлүүлээд явахд бол үнэ цаас гаргадгаараа гаргаад явна. За энэ хөтөлбөрийн ач холбогдлын талаар гэдэх юм бол арилжааны банкуудын одоо эрэлтийн орон сууцны зээлийн эрэлт хэрэгцээнд дээр одоо бид нар тодорхой хэмжээний одоо үнэ цаас гаргаад явуулж байгаа нэг их тусдын болж байгаа гэж үзэж байгаа. 8% хүүтэй зээлийг олгож эхэлснээс хойш орон сууцны эрэлт өсчээ. Тодорхойлбол 2013 онд зээлийг олгож эхлэх сураг гарснаас хойш орон сууцны борлуулалт 30%-аар нэмэгдэж, үнэн мөн 20%-аар нэмэгдсэн байдгийн байна. Харин 8% хүүтэй зээл олголт хэрв зогсвол орон сууцны эрэлт болон нийлүүлэлтэнд ямар нөлөөлөл үзүүлэх талаар бид тодорхойллаа. За хэрвээ нийлүүлэлт нь их байгаад бодит эрэлт маань тэрийг гүйцэж чад амжихгүй байх юм бол орон сууцны үнэ маань хайрцан удаашрах бас боломжтой. Бүр унахч боломж бас бий. Гэхдээ би түрүүн хэлсэн манайх шиг эдийн засгийн өсөж явж байгаа ийм залуу улсын хувьд энэ нийт хүн амынх нь 60-аас дээш хувь нь 35 буюу түүнээс доош настай ийм оронд орон сууцны хэрэгцээ шаардлага гэдэг манай өөрөө маш өндөр. Бага хүүтэй орон сууцны зээл олгох журамд өөрчлөлт орж орон сууцны талбайд хязгаар тогтоосон гэдсэн мэдээлэл гарчулсан. За энэ нь орон төсөлгүй мэдээлэл гэдгийг Монголын ипотекийн корпорацаас өгсөн юм а. Тиймээс 8% хүүтэй зээлд хамрагдахыг хүсэж байгаа иргэд дээрх 12 банкнд хандаж энэхүү зээлд хамрагдах боломжтой байгааг хэлсэн юм.